Арлагтай битүүгээс тоглохын тал хөшөө цайдам тэрхийн голоос хануй хүний орхон тамирын бэлчээр хоргийн тогоо чулуутын хавцлаас сувраг хайрхан хар балгас талхангай хосолсон талбүм уудам нутгийн хаан төмөн олны амгалангийн мананд цагийн уртад бэрхийг туулсан 15-ны цагдаагаас ихтэй ард улмынхон амгаланг дархалж амар тайвны төлөө тангараг өргөсөн Арын хангайн цагдаа билээ би. Баяр хүрч ажлын амжилтсэ. Монгол улсынхаа цээжин дөрш Арын сайхан хангайн нутаг Архангай аймагт цагдаагийн байгууллага үүсч байгуулагдсны түүхт 80 жилийн ойг тохиолдуулан тус газарт ажиллаж байсан үе үеийн ахмад буурлууд тэдний залгамж халаа болсон алба хаагчид тэдгээрийн гэр бүл биднийг дэмжиж хамтран ажилладаг нутгийн ард иргэд байгууллага аж ахуй нэгжүүдийн хамт олон та бүхэнд Цагдаагийн газрын даргын зөвлөлийн гишүүдийн нэрийн өмнөөс болон хувьяасаа чин сэтгэлийн мэдлэгээ дэвшүүлье. Архангай аймагт Цагдаагийн газар нь тэртээ 1938 онд цагдаа сэргийлэх тасаг нэртэйгээр анх тулхын чулууга тавьж галаа бадран нийгэм төрийн байгууламжийн бүхэл хугацаанд хөгжин бэхжиж өдгөө 80 жилийн ойтойгоо золгож байна. Цагдаагийн байгууллагын 10 улаан тугийн дор нэгэн бүл болж төр арт түмэн байгуулахын төлөө хоёргүй сэтгэлээр зүтгэн амьдралаа зориулж ирсэн үе үеийн ахмад буурлуудынхаа үйл хэргийг хойч үе бид залгамжлан үргэлжлүүлж ард иргэдийн аюулгүй амар амгалан амьдралын төлөө ихийг бүтээж түүхийн шаардлуудыг шударга хууч ажиллагаагаар бэжжүүлж ахмад залуу үеийн холбоог улам бэхжүүлж ажиллах болно. Тус цагдаагийн газрын хөгжлийн 80 жилийн түүхийг бүтээлсэн үе үеийн ахмад буурлууд удирдах ажилтан алба хаагч та бүхэнд болон гэр бүлийнхэнд нь ойн баярын мэндийг дахин хүргэж аз жаргал эрүүл энх хөдөлмөр бүтээлийн өндөр амжилт хүсэн ирээ. Монгол төрийн цагдаагийн суу алдар бадартгай. Монголчууд түүхийн хувьд хүнд хэцүү ээдрэтэ цаг үеийг туулсаар 1924 оны 11-р сарын 26-ны өдөр анх дугаар үндсэн хуулиа баталж бүгд найрамд Монгол ард улсыг зардан тунхаглаж ард түмний эрх ашигыг хамгаалагч ардын төрийн цагдаагийн байгууллагын тулгын галыг асааж сэргийн яамны мэдэлд байсан цагдаа сэргийлэх газрыг дотоод явдлын яамны харьяанд шилжүүллээ. Архангай аймгийн цагдаагийн газар түүх хөртөөлсөөр өнөөдөр 80 оныг хэлэхжээ. Тэртээ 1938 оны 5 дугаар сарын 10-ны өдөр цагдаа сэргийлэх тасаг нэртэйгээр 3 офицер, 9 цагдаа нийт 12 хүний орон тоотоогоор байгуулагдсанаар өнөөгийн Архангай аймаг дахь Цагдаагийн газрын тулгын чулуу тавигдсан түүхтэй. За цаг үеийн байдал бол энэ чинь одоо нэгдэлж хөдөлгөөн энэ гэдэг бол эхлээгүй байсан үе. Энэ бол одоо хувийн аж ахуйнууд байсан. Хувийн аж ахуйд байсан. Тэгээ тэнд үе чинь одоо тэгэл одоо яг нөхцөл байдал, хэргийн нөхцөл байдлыг л ингээл үзэх юм бол малын хулгай одоо хулгай хийдэг усуд иргэдийн мал энтэй хулгай хийсэн ийм л юм. Энийг л одоо цагдаагийн төлөөлөгчөөр шалгаж ирж уцыг нь олж ирсэн ийм л үе байхгүй юу?
Аймгийн цагдаагийн газар нь түүхэн хугацаанд нийгмийг аюулаас хамгаалах байгууллагын цагдаа сэргийлэх анги салбараас бие даасан хэлтэц газар болтлоо өргөцсөн. Энэ үедэд цагдаагийн байгууллагын залгамж халаа болсон боловсон хүчнийг бэлтгэх бодлогоор шинэ цагийн мэрэгжилтнүүд бэлтгэгдэж цагдаагийн албаны игнийг бэхжүүлэн тэлж байлаа. Нийгмийг аюулаас хамгаалах яамны одоо нэг хэлтэс байдаг. Тэр хэлтэс дотор багтаа цагдаа сэргийлэх анги нь байдаг. Оронтооны хувьд бол одоогийн байгаа ажиллаж байгаа хүчнээс бол арай цөөн оронтоотой байсан. Нөгөө талаар техник хэрэгсэл бол одоо маш цөөн байсан, бага байсан. Ганцхан 69 машинтай байсан. Одоо А2 гэдэг нисэх онгоц байдаг байсан. Онцгой байдгийн албанд Архангай, хангай хөвсгөлгээд энэ баруун талын аймагуудаар одоо нислэг хийж түргэн хэмжээгээр гал унтраадаг зэрэг ажил байсан. За миний тэр ажиллах үед бол социализмын үе байсан учраас бүх юм эргэцэгчтэй, хүмүүст нь ёс зүйтэй их сайхан байсан. За энэ утгаараа ажиллахад арай хэлбэр төхөмтэй байсан. За энэ үед одоо хамт олон маань их сайхан ажиллаж социалист дуралдаан гэдэг хэрэгүүд явагддаг байсан. Социалист дуралдаанд 5 жил дараалал нь тэргүүлсэн. За хамт олон бол гайхамшигтай сайхан хамт олон байсан. За 90 самбуугаа гэж мундаг ахлах байсан. За дорж отгоо гэж мундаг ахлах байлаа. Бямсан гэж ахлах мөрдөн байсагч байлаа. Бадам, зүгдэр намжил, даниг алтуу хийг гээд олон сайхан ахлагуудтай одоо яа төсөж ажиллаж байсан. Тэднийг дуусгах бол багталтай байна. Монгол орон дөрнсөн ардчлалын үйл явдлын шууд нөлөөгөөр цагдаагийн байгууллага бие бүрэлдэхүүн нь улс төр намын харьяалалгүй бие даасан байгууллага болон хөгжих хөрс суурь нь тавигдсан. 1993 оны 12 дугаар сарын 13-ны өдөр Монгол улсын цагдаагийн байгууллагын тухай хууль баттагдж цагдаагийн байгууллагын бүтцийг засгийн газраас баталж өглөө. Гэвч энэ үед жагсаал, цуглаан, суул дүргэлжилсэн ардчлалын эхэн үеийн сорил бэрхшээлүүдээр дүүрэн хүндхэн онжилууд байлаа. Өөрчлөлт шинжилэлт эхлэх гэж байсан 90 оны хувьсгал гэдэг шиг бүхэл аймагуудад одоо эдвара хомсцсон, дэлгүүр лангуу хаасарсан ийм одоо бэрхшээлтэй жагсаал цуглаан одоо болсон тэр бүхнийг одоо зохицуулахаар цагдаагийн байгууллагын бас одоо үүрэг оройл одоо бас нэмэгдсэн ийм хүнд үед очиж юм аа. Миний ажиллаж байх хугацаанд Архангай аймгийн цагдаагийн хэлтс улсын хэмжээнд явагддаг төвшин тогтоох үзлэг гэж байдаг. Энэ төвшин тогтоох үзлэгт одоо бас тэргүүн байр эзэлж автомашинаар шагнагдж байсныг одоо дурсан санахад таатай байна. Надад ажиллаж байхад бид нар одоо энэ цагдаагийн уламжлал болгон одоо төгсөл зохион байгуулж байгаа цагдаа тэмцээн гэж энэ тэмцээнийг бид нар одоо аваргад нь болж анхны одоо мос чиглэлтэй бай шагналд авч ирсэн манай хамт олон мөн бид 2 жил ажиллаараа тэргүүлээд бас джип машинаар шагнуулж байсан манай гэлсэн. Сонь бооз. Яг надад ажиллаж байх үед манай гэлсийн дараа хурандаа болсон. Тэр үед одоо цагдаагийн гэлсийн дараа нар тийм хурандаа болж байдаг төгөөд их ховор байсан. Хурандаа бол таарсан тохиолдсон ийм сонь үйл явдлууд байдаг юм аа. Хэмжирэгтэй тэмцэх урьдчилан сэргийлэх ажлыг онцгой анхаарч ажилласан. За энэ ялангуяа энэ үед малын уулгай ялангуяа өвгөнөөр хотонд хашаа сумжаар ихсэн. Тэгээ одоо эргийн одоо эзэн холбог тогтоогдгоо гэсэн үндэслэл нэлээд олон хэрэг төлөвлөлтөд ярьсан. За энийг дээр манай хэлтсийн бие бүрэлдэхүүнийг онцгой аж хөдөлгөж хэргийн илрүүлэлтийг 98 төгрөж ирсэн сайхан амжилт байсан. За нөгөө талаар бас миний ажиллах хугацаанд Архангай аймгийн цагдаагийн хэлтсийн түүх 60 жилийн хойд тохиолсон. За энэ 60 жилийн хойд тогтоод бид 60 бүтээлч ажил хийж шийдээд одоо хэлтсийн зохицуулах ажил төслөө сайжруулах гэдэг үүднээс хэлтсийн одоогийн байгаа байдал одоо тэнд байсан үеэс одоо хамаагүй дээр төссөн ийм онцлог нөхцөл болж байсан.
За ер нь бас энэ ажиллаж байгаа хугацаанд бол гэмтрэг илрүүлэх, хэв журам хамгаалах ажлын чиглэлээр бол бас тодорхой амжилтууд бол бас гаргаж ирсэн манай хамт олон дотроос бол. За жишээ татъя л да, энэ дээр бол бас Архангай аймгийн хайрхан суманд бас гэдэг итгээд оргон зайлж явсан олон удаагийн хэрэгтэй үйлдэлтэй энэ хэргийг баримтлахад манай насан биеэр аргалуулсан бүрэлдэхүүн явж ингээ баримтлах үйл ажиллагаа явуулахдаа одоо тархиндаа буудуулж исэн. За энийг бол манай цагдаагийн хоёр албаагч нэлээд мэрэгжлийн өндөр ур чадвар гаргаж баримтчилсан. Иннээс энэ амжилтын үүднээс бол бас цэргийн гавьяаны одонгоор насан биеэр маань шагнуулаад манай хишгнэмх цагдаа бас цагдаагийн алдар тэмдгээр шагнагдчихсан булган тамир цагдаа эднэр бол за миний үе 2004-өөс 2009 онд Архангай аймгийн цагдаагийн хэлтсийн даргаар ажиллаж байсан. За энэ хугацаанд одоо улсын болон орон нутгийн төсөв, нутгийн өрөө удирдах байгууллага, засаг дарга түүний тамирын газар аж ахуй нэгж байгууллагууд хамт олон ард иргэдийнхээ одоо дэмжлэгээр бас ажиллаж байгаа хугацаанд байгууллагын тулны нийгмийн асуудал, албаагчдын одоо ажил албаа гүйцэтгэх одоо орчин нөхцөл, за дээрээс нь автопарк шинжилт, за албаагч нарынхаа одоо ажлын ачааллыг тэнцвэржүүлэх чиглэлээр бас тодорхой ажлуудыг хийж хэрэгжүүлсэн. За жишээлбэл одоо албаагчдын нийгмийн асуудал, ажлын ачааллыг тэнцвэржүүлэх чиглэлээр 2005 онд хотон сумдах сум дундын цагдаагийн тасгийг, 2006 онд Эрдэнэ мандал сумдах сум дундын цагдаагийн тасгийг, 2007 онд Тариа сумдах сум дундын цагдаагийн тасгуудыг ажилд үйлдвэрлэдэг орон тоогийн сэргийн газраар шийдвүүлж ингэж ажиллаж ирсэн. 2008 онд Архангай аймагт цагдаагийн байгууллага үүсч байгуулагдсны 70 жилийн хойгоо дээр дурдсан одоо төрийн болон төрийн бус байгууллага хамт олон одоо ард иргэдийнхээ төж дэмжлэгээр их сайхан зохион байгуулсан гэж боддог. Эхний ээлжинд очиход бол юу бодогдож байсан гэвэл Архангай аймгийн цагдаагийн газрын бие бүрэлдэхүүний цөөхөн хувь нь бол орон сууцнд нийгмийн асуудал их тааруу ийм хамт олон байсан. Тэгээд ер нь хамт олонтойгоо ярилцаад хамт олонныхоо хөрөнгөөр тэдний санаачлагаар орон сууцтай болвол яасан юм бэ гэж тухайн үеийн аймгийн засаг даргад манай тээврийн хэрэгсэл төр саатуулах байр гэж байр байсан. Тэгээд энэ жаахан газар багтай юм байсан учраас үүний зориултыг өөрчлөөд тэгээд тухайн үед одоо орон сууц барьж байсан. За би бол цагдаагийн албанд анх орж дислэгт цол гэдэг цолыг хүртэж эсхийн төлөөлөгчөөр томилогдчихсан хугацаанаас эхлээд Архангай аймгийн цагдаагийн газрын дарга орондоо цол авах хүртлээр бол одоо тус аймагт эсхийн төлөөлөгч байсан даргын хүртэл ажиллаж ингэж амьдарч ирсэн. Миний бие бол бас цагдаагийн ар гэр. За ингээд аав маань бол энэ цагдаагийн байгууллагад 30 гаруй жил ажилласан юм хамт ажилтан хүн байсан. Би баг бахаас эхлээд тус аймгийн цагдаагийн газрын бас амьдралаар амьдарч хоолыг нэдэж ингэж өсөж хүмүүжсэн. За тэр үед одоо олон сайхан ахмадууд, олон сайхан дарга нар одоо ажилдаг байсан. Энэ хүмүүсийг хараад бол бас ийм одоо болохсон гэдгийг бол бас мөрөөдөж хүсдэг байсан юм сайхан уламжлал байгаа. Ер нь одоо би ингээд өнгөрсөн эргээ бодоод тахад миний нэлээд залуусан, нэлээд цаг хугацаанд Архангай аймгийн цагдаагийн газрын үйл амьдралд бас хасгүй холбоотой. Олон жил чинь ажиллаж амьдралаа. Энэ цагдаагийн газрын хамт олонныхоо одоо би хувь хөндлөөсөө өгөхөд бол ер нь маш их ажилласан хичээнгүй. Тэгээд хинтээч сайхан ярилцаад ойлгуулж чаддаг. Ажлын төвчөрсөн залуучуудаас хамт ажиллаж байсан гэж би боддог. Одоо тухайд миний намд өмч газрын дарга, сундуусрын дараа намсраж ган бол дараа нь ажиллаж байлаа. Тэгээс энэ дараанараас сурсан мэдсэн зүйлүүд нэлээд баггүй байлаа. За албаагчдын ажиллах нөхцөл бололцоог бүрдүүлэх чиглэлээр тухайн үед бол бас хамт олонтойгоо нэлээд олон зүйлийг хийж бүтээж ирсэн. Ялангуяа бид албаагчдынхаа эрүүл чирийг бие бэлдартай болох нөхцөлийг бүрдүүлэхийн тулд өмнө нь ашиглаж байсан билардын өрөө, зам хүчний өрөөнүүдийг засварлаж, орчин үеийн техник тоног төхөөрөмжөөр тоноглож, чөлөөт цагаа зөв боловсон өнгөрүүлэх, илүүдэл жингээ хасах, зам эрүүл хооллох. За бид өөрсдийнхөө дасгал хөдөлгөөнөө
одоо чөлөөтэй хийх орон байртай бэлтгэлийн бааз суурилсан ийм танхимтай болсноор бол бас тухайн үеийн одоо байгууллагуудаас анхдагч болсон ийм сайхан үйл явдал болж байлаа. Архангай аймгийн Цагдаагийн газар үүсч байгуулагдсны түүхт 80 жилийн халуун мэдлэгийг миний тэр үед хамт ажиллаж байсан хүмүүсүүд үе үеийн ахмадууд залуу одоо болсон хүчин тэдний ар гэрийнх нь бүх хүмүүст нь баярын мэдлэгээ зөвшөөрсөн. Эрүүлэн аз жаргал ичил үүсэн гэгэн сайхан амьдралын сайн сайхан бүхнийг хамгийн сайн сайхан бүхнийг хүргэж байна. Цагдаагийн асууж байгаа ямар өөдрөг байх болтугай гэж ирээё. Архангай аймаг дахь Цагдаагийн газар нь өдгөө 9 тасагтай 130-аад алба хаагчтайгаар ажиллаж байна. Тасаг албадын чиг үүргийн зохион байгуулалт харилцан уялдаанаас Цагдаагийн газрын ажлын үр дүн хамаардаг юм. Гэмтэргээс урьдчилан сэргийлэх үйл ажиллагаа бол данганц Цагдаагийн байгууллагын хариуцлага бус бүх төвшөнд шат болгонд хамтран ажиллаж харилцан уялдаж байж нийгэм даяараа амар тайван амьдрах нөхцөл бүрдэх юм аа. Түүх 80 жилийн ойг тохиолдуулан Цагдаагийн газрын нийт бие биелэлтхэн тэдний гэр бүл өр хүүхдүүдэд мөн Архангай аймгийн Цагдаагийн байгууллагад ажиллаж байсан үе үеийн Цагдаагийн ажилтнуудаа түүх тойрон баярын мэндийг өөдөөд нь өргөн дэвшүүлье. Архангай аймгийн иргэдийн хурал гэмтэргээс орчин сэргийлэх зөвлөл маань ард түмнийхээ амар амгалан аюулгүй байдлын төлөө цаг наргүй бие сэтгэл мэргэжлийн өндөр ур чадвар гаран ажиллаж байгаа Цагдаагийн албан хаагчдаа төрөл бүрээр дэмжин ажиллаж санхүү хөрөнгө оруулалтын хувьд бол дэмжин ажиллаж байгаа болно. Ингээд та бүхэнд баярын мэндийг дахин дэвшүүлж эрүүлийн аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. Өдөө орон нутагт тархай бодрохой сурчдаг ард иргэдийн аюулгүй байдлыг хамгаалах үүрэг бүхий сум дундын Цагдаагийн тасаг, сумдын хэсгийн төлөөлөгч цагдаа нар Цагдаагийн албаны анхан шатны нэгжийн нарийн чимэглүүр цаг хугацаа, орон зайн хязгааргүй ажлыг хүнд нөхцөлд хариуцж байдаг чухал талбар болдог. Архангай аймгийн Цагдаагийн газар сум дундын Цагдаагийн 3 тасагтай. Хамгийн сүүлд Тариад сумын тасаг байгуулагдж байжээ. 2007 оны 11 сард Тариад сумын сум дундын Цагдаагийн тасаг байгуулагдаж би анхны Цагдаагийн тасгийн даргаар нь ирж ажиллаж байсан. Надтай цуг замын Цагдаагийн байцаагчаар Ахмад Баттулга, эсгийн төлөөлөгчөөр Чулуун хүү, өндөр улааны сумын эсгийн төлөөлөгчөөр Самбуу, Цэрэнбата, Хангай сумын эсгийн төлөөлөгч Цэрэнбата нарын хүмүүс анх томилогдсон ирж ажиллаж байсан. Тэрхүү мөсөн дээр 3 хүүхэд зогсож байгааг хараад гол дотор байсан тэгээ оцсон чинь зэрэг 2 хүүхэд нь мөсөн дээр гэртсэн. Нэг хүүхэд нь зогсолтын байдлаар намд орчноо мэдэх чадваргүйс тэгээ тэнд усанд явж байсан нэг нутгийн иргэн эрдэнэ атыг дуудсан. Бид хоёр очиж орж нөгөө нэг хүүхдийн эрдэнэ ат авч явсан. Нөгөө 2 хүүхдийг би авч эмнэлэгт төрсөн байгаа. Алуурга гүйцэтгэж яваад 3 хүүхдээ амнаас аврахад би ерөнхийдөө алуурга гүйцэтгэж явсаа л гэж би бодож байгаа. Энэ бол бидний гүйцэтгэх ёстой үүрэг.
Суманд байгуулагдсан 2 дахь тасаг нь Эрдэнэ мандал суман дахь Цагдаагийн тасаг. Энэ тасгийн харьяалдаг тойргийн сумд камержуулалтын системийг бүрэн нэвтрүүлж хөдөөд интернетийн хурдыг ашиглан гэмтэргээс урьдчилан сэргийлэх түнтэй тэмцэх ажлыг эрчимжүүлэн ажиллаж байна. За тойргийн сумдын баяр наадмын комиссийг хуралдуулж, баяр наадмын товоо гаргаад, тэгээд гэмтрээс урьдчилан сэргийлэх чиглэлээр одоо ажлаа эрчимжүүлж, эргүүл тойрол явуулах, урамшуултаа эргүүл ажилуулах хуваарийг засаг дарганаараа батлуулаа. За өнөөдрийн тасгийн хурлын өндөрлөө аль багш төвийн бэлтгэл ангаа дараагийнхаа ажилчиж болно. За Эрдэнэ мандал сумаас 2018 онд гэмтрээс урьдчилан сэргийлэх салбар зөвлөлөө санхүүжилтийн шийдвүүлж 6 цагт 18 камер тавигдсан. Манай тойргийн сумд ер нь бүгд камерын системээр хянагдаж байгаа. Энэ нь одоо гэмтрэгтэй тэмцэх ажилд орчин үеийн техник технологиг ашиглаж байгаа нэг илрэл болж байгаа. Орон нутгаас хол ажиллаар явсан ч гэсэн орон нутгийнхаа нөхцөл байдлыг интернетээр дамжуулан хянах боломжтой болсон. За ингээд манай Архангай аймгийн хайрхан сум маань 2017 онд гэмтрээс урьдчилан сэргийлэх салбар зөвлөлөөр 6 сая төгрөг шийдвүүлээд уг мөнгөөр одоо 8 шиг камер тавьсан байгаа. 360 градус хэрэгдэг 2 камер, чиглэлийн 6 камер тавьсан. Ингэснээр ерөнхийдөө сумд гарах гэмтрийн гаралт багассан. Архангай аймгийн аялал жуулчлалын бүс нутаг болох Тариат сум бол баруун бүсийн зам дарин өнгөрдөг хөл хөдөлгөөн ихтэй газар. Зам дагсан хөдөлгөөн зохицуулалт жуулчдын аюулгүй байдал зэрэг нь Тариатын тасгийнхны ажлын голлох чиглэл болдго юм аа. Амраг ирээ Тариат сум хэсгэлүүлж авах мөнгө байна. Өчөөртөө шал болоо. Хамгаалалт төсөө зүгээд хөдөлгөөндөө соёлтой оролцоод яваарай. Амраг ирээ Тариат сумын хэсгэлүүлж авах мөнгө байна. Өчөөртөө шал болоо. Тус тасаг нь төвшүүлэх, өвийн нуур, хашаат, хотон гэсэн 4 сумдыг хариуцсан ажилтгаа. Уг сумдын онцлог нь болохоор баруун аймагуудын төв зам дайран өнгөрдөг тээврийн хэрэгслийн эрчимжил ихтэй, хөдөлгөөн ихтэй юм сумдууд багтдаг. Хөдөө сумдын хэсгийн төлөөлөгч цагдаа нарын ажлын байр амьдрах орчин хүндхэн нөхцөлд байж албан үүргээ гүйцэтгэж ажлын үр дүн гаргахад бэрхшээл үүсгдэг шалтгаан байсан. Харин энэ асуудлыг төрөөс анхаарч аймаг сумын засаг захиргаанаас дэмжин сумдад цагдаагийн компанийг бариулснаар өнөөдөр 17 сум ийм барилгатай болоод байна. Капон төсөл манай улсын хэмжээнд бол амжилттай хэрэгжсэн л дээ. Тэр тусмаа манай аймагт бол одоо бүх сумдад бол капон баригдсан. Байгаль хөрөнгийн хүрэх чиглэлээр бол нэлийн одоо санаачлахтай ажиллах шаардлага одоо тухайн цаг хугацаанд бол гарч л байсан. Энэ дөрвөн айлын орон сууцыг манай залуучууд өөрсдийн хүч бололцоог дайчлан энэ блокийн зогсоод өөрсдөө энэ байрыг барьсан байгаамаа. Одоо бид энд нэг доор амьдарч байгаа хугацаанд энэ одоо алба хаагчид нь дуудлага мэдээлэлд бүгд төргөн шуурхаа бөөндөө очих, хурдаа очих, ар гэрээ амьдралд одоо доктор сурчлаа ажиллахад амьдрал тус тэмтэй байгаамаа.
Манай нөхөр суманд 6 жил ажиллаж байна. Энэ хугацаанд Эрдэнэ мандал суманд 2 жил гарan ажиллаж байна. Цагдаагийн албан хаагч зориулсан 4 олон айлын орон сууцнд гэр бүлээрээ амар тайван 5 тухтай амьдарч байна. Манай их төмөр сумдах жижиг копон баригдсанаар цагдаагийн албан хаагчийн ажиллах, амьдрах орчинг бүрдүүлж өгсөн. За цагдаагийн байр нь ажлын өрөө, за амьдрах гэрэнд нэг дороо ингээд байгуулагдсанараа үйл ажиллагаа явуулахад төхөн болж өгсөн байнамаа. Гурван цагийн хэлхээсэн дүргэлжлэх түүхэн харилцаа цагдаагийн албанд нэгт залгамжтайгаар уламжлагдж байна. Цагдаагийн албанд бие сэтгэлийн хүчээ өргөсөн ахмад ажилтнууд байгууллагынхаа аливаа ажилд хувь нэмрээ оруулсаар яваа. Цагдаагийн газрын ахмадын зөвлөл өнөөдөр ахмадын хороо болон өргөжөөд байна. 2008 оноос манай ахмадын байгууллага бол албан ёсны зохион байгуулалтанд орж цагдаагийн газрын дэрэгдэх ахмадын зөвлөл нэртэй байгуулагдсан төрийн бус байгууллагын хэлбэрээр үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн. Тэгээ өнөөдөр ахмадын хороо болж бид ахмадын зөвлөлийг өргөдөх зохион байгуулсан. Цагдаагийн албаны үйл ажиллагааны анхан шатны гол үүргийг хүлээх хэсэг нь нийтийн хэв журам сахиулах алба байдаг. Манай ахмад үеэр биднийг одоо сайхан одоо эргээр хүлээж авч зөв зүйлд одоо зөв чиглэл өдөрдөн чиглүүлж ажил амьдралын зөв чиглэлүүд залж өгсөн ийм сайхан түүхэн хүмүүс юм а гэж одоо би бас бодож явдаг. За би хэвчмийн албанд 28 жил ажилласан. Хэвчмийн засгийн анхны хамтрах. Хэвчмийн анхлаад бол сэргийлэн хамгаалах халуун гэж байсан. Хэвчмийн засгаар дамжсан одоо олон албан хаагч нар дараа удирдлагууд байна. Тэгэхээр хэвчмийн засаг гэдэг бол цагдаагийн байгууллагын одоо анхны эхлэх цэг гэж хэлж болно. Арангай аймагт цагдаагийн газрын жижигдээд тахлах царайн сонсож байна. За та дуудлага хэлээрэй. За та 50 дуудлага дахиад давтаж хэлээрэй. Би таны дуудлагыг тэмдэглэж авч байгаа учраас товч тодорхой хэлнэ. За би одоо авто эргүүлийнхэнтэй зарлан мэдээллийг та 50 хүлээж агаарай. Ар сонсож байгаа станц байна уу? За Эрдэнэ сумын 2 дугаар баг худалдааны төвчний 2 дугаар павильонд 8-3 гарсан байна. Цагаан өнгөтэй суудлын машин байж болзошгүй. 8214 улсын дугаартай серийн дугаар тодорхойг байна. За энэ тээврийн хэрэгслийг шуурхай 90 сурвалжиж ажиллана уу? Юм шиг хэлэх юм уу? За. Арангай Эрдэнэ сумын 2 дугаар баг худалдааны төвчний 2 дугаар павильонд 8-3 гарсан байна. За алуу хаагч нарт засаг албаны дарга нарт зарлан мэдээлээ. Нийтийн хэв журам хамгаалах засаг бол Архангай аймгийн цагдаагийн газрын ууган албатай нэг юм а. 1990 онд хэв журмын хамгаалах хэлтс байгуулагдсан. Хэв журам хамгаалах хэлтсийн харьяа орон нутагт хэв журам хариуцсан ахлах байсагч нар болж ингэж өөрчлөгдсөн байдаг. Өнөөдрийн байдлаар нийтийн хэв журам хамгаалах засаг маань 45 хүний бүрэлдэхүүнтэй гэмтэрхтэй тэмцэх нийтийн хэв журам хамгаалах олон нийтийн аюулгүй байдлыг хангах үндсэн чиглэл үүргээ гүйцэтгэж байна. Үүрэг чиглэлийн хувьд хэв журмын албатай замын цагдаагийн тасгийн ажил нэгт уялдаатай. Техник хөгжсөн өнөө цагт автомашины хэрэглээтэй холбоотой зохицуулалт энэ албанд хамгийн чухал. Нохоо мототроо өөрчлөөд автомобиль мототор болчихсон. Нохоо тэгвэл 7 жил болсон хөө шүү дээ 7-8 жил болсон. Тэгээ автомобиль зөксөж шууд ирсэн. Тэр нь одоо гол гараас юм. Тэгэхээр бас 3 4 тэгээд юм сумуудаар
манай аймагч юм бол нэлээд дарахд суурсан. Газар нутгийн дарахмал байдаг болохоор хяналт тавихад бол цөөхөн бүрэлдэхүүнтэйгээр тавихад бол хүндрэлтэй. Хэдийгээр ч бид нэр одоо бас л нэгэн тангараг өргөсөн алуу агчд бол одоо тэр ажлыг л алууд гүйцэлдүүлж үдийг хүрсэн. Одоо тус замын цагдаагийн тасгын тасхийн дарга 1, ахлах зохицуулагч 1, зохицуулагч 4, цагдаа зохицуулагч 10, аам хөдөлгөөнд эргүүлийн 3 автомашинтай байнгын 24 цагийн хяналтыг аймгийн төвөөс 250 км-ийн зайд тарны гүүрний постонд 24 цагийн үүрэг гүйцэтгэж замын хөдөлгөөний дүрэн хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах зам тээврийн ослоос гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх чиглэлээр үндсэн үүрэгт ажиллаа чиглүүлэн ажиллаж байна. Дөнгөж сая нэг 2 өндөр нам 2 залуу манай төлөв орж байгаа 2 орлогын 2 сая гаруй дөрвөөс нэг аваад явчихлаа гэсэн төгс энэ тэрэнд. Яг ингээ орой гараад тэр зогсоод байсан машин зогсон байсан. Тэгээд машин 82 14-өөс яг арах дугаар юм. Сэрийн мэдхгүй байна тийм. Гэмт этгээдийн хар мөр бараан үйлдэлийг үнэн зөвөөр мөрдөж шалган тогтоох хүнд хэцүү үргийг хэрэг бүртгэлд мөрдөн байцаах албаныхан хүлээдэг. Хэрэг бүртгэл үчин эхлээд бол алан гэсэн нэртэйгээр байгуулагдчихсан. Тэгээд 2003 оны 1 сарын 1-ээс тасаг болж өргөжөөд тэгээд анхны засгийн дарга нь бол бий томилогдсон. Хэрэг бүрдэх алан банк байгууллагад одоо гэрэл төшөөж алах хэрэг бүрдэгчээр нь энерго тэр шинэ бол тэрсэн 5 хонд улсын хэмжээнд 3 дугаар эзэлчихсэн. За Архангай аймгийн цагдаагийн газар хэрэг бүрдэх албанаар байгуулагдаж тасгийн дарга ахлах хэрэг бүрдэгч гэсэн за мөн 18 сумдын эсхийн төлөөлөгчийг за эсхийн байцаагч жижигүрэн офицеруудыг хариуцж зөрчлийн эргийг одоо шалгаж шийдвэрлэхээр чиг үүрэгтэйгээр ингээд ажиллаж эхэлсэн. Ажлаа сайн хийж одоо шалгаж байгаа хэрэг богино хугацаанд шийдэх хамгийн гол нь хэргийн газар үзлийг одоо маш сайн хийж байгаа богино хугацаанд шийдэх хэрэгтэй анхаарай. Архангай аймагт 1988 онд мөрдөн байцаах тасаг анх байгуулагдсан. Өнөөдрийн бүтэц зохион байгуулалтаар за мөрдөн байцаах тасагт за дасгийн дарга 1, ахлах мөрдөгч 1, мөрдөгч 6 оронтойтой ажиллаж байна. Цагдаагийн байгууллагын үндсэн чиг үүргийн нэг болох гэмт хэрэгтээ тэмцэх ажлын хүрээнд за мөрдөн байцаах албан за гэмт хэргийг үйлдсэн этгээдийг олж тогтоох за гэмт хэргийг дасан зогсоох гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх үндсэн чиг үүргийг гүйцэтгэж ажиллаж байгаа. Давсамбал төмөшөга аяа дийбар аванчдорч аяа багмай дийбар батомбай санчаа ийсвэр ингээ гурван ажил хийх гадар мэдээ суулгана мэдээ суулгаж мэдээлэл авч ажиллана. Цагдаагийн албанд 1990 онд эрүүгийн цагдаагийн тасаг бий болж эдүгээ засаг захиргааны бүх нэгжид цагдаагийн үйл ажиллагааг хэрэгжүүлж байгаа юм. За 1980-ад оны үед л манай цагдаагийн албанд одоо эрүүгийн алба гэж байсан. Тухайн үедээ эрүүгийн ахлах төлөөлөгч 1, эрүүгийн жингэн төлөөлөгч 1, 18 сумд гисгийн төлөөлөгчтэй энэ ийм бүрэлдэхүүнээр ажиллаж байсан юм аа. Эрүүл цагдаагийн тасаг бол одоо манай Архангай цагдаагийн газрыг одоо тосоод дахидны одоо хэрэг илрүүлэх хэрэгс үйлчлэх ажлыг одоо гол төлөв хийдэг. За 2017 оны 7 сард эрүүгийн хууль, эрүүгийн хэрэг хэн шийдлэх тухай хууль, зөрчлийн хууль, зөрчлийг шалган шийдвэрлэх тухай хууль, цагдаагийн албаны тухай хуулиуд бол шинжилэн батлагдаж мөрдөгдөж ихсэнтэй холбоотойгоор бол цагдаагийн ерөнхий газраас цагдаагийн газар хэлцүүдүүд бол бүтэц орон тооны өөрчлөлтийг хийсэн байгаа. За энэ бүтэц орон тооны өөрчлөлтөөр эрүүгийн цагдаагийн тасагт жижигүрийн шуурхай алба мэдээ судалгааны байцаагч нар бол нэмэгдэж орсон. Одоо эрүүгийн цагдаагийн тасгийн бол нийт
40 хүний бүрэлдэхүүнтэйгээр гэмт хэрэгтээ зэмцэх үйл ажиллагаагаа хэрэгжүүлэн ажиллаж байна. Цагдаагийн газар гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг аймаг сумын төр захиргааны байгууллага, аж ахуйн нэгжүүд, ард иргэдийн дэмжлэгтэйгээр хамтран хэрэгжүүлдэг. Цэцэрлэгийн багчуудаас эхлээд сургуулийн сурагчид өсвөр үеийнхэн аюулгүй байдлаа хангах мэдлэгтэй болоход энэхүү хамтын ажиллагаанууд хувь нэмрээ оруулсаар байна. Цагдаагийн газрын урьдчилан сэргийлэх ажил хариуцсан ахлах мэргэжилт нь хариуцсан орон нутгийн хэмжээнд гэмт хэрэг туршлагын дүн мэдээнд үндэслэн дасаг албадын албан хаагчдыг удирдлага зохион байгуулалтаар хангаж ажиллаж байна. Тус энэ хүүхд залуучуудад өөрсдийнхөө одоо олсон дадлага туршлах, мэргэжил боловсрал өөрийнхөө одоо тэгэхээр мэрэгчсэн одоо ажлынхаа тэр онцлогоос бас энэ залуучууд та бүхэнд одоо бас ингэж сургаж зааж хүмүүжүүлж бас ингэж яваарай. Улсын цагдаа сэргийлэх газрын бүрэлдэхүүнд 1949 онд хүүхдийн асуудал хариуцсан байцаагч ажиллуулах болсон нь орон нутагт хүүхдийн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг цагдаагийн байгууллагад хариалуулан ажиллуулах эхлэн тавигдсан гэж үздэг. Хэрүүлийн хүч хэрхийлэл хүүхдийн гэмт хэрэгтэд тэмцэх, далсан зогсоох, урьдчилан сэргийлэхийг илрүүлэх, өртөж хохирохоос хамгаалах, мөн гэрүүлийн хүч хэрхийлэлтэд тэмцэх тухай хууль, хүүхд хамгааллын тухай хууль, хүүхдийн эрхийн тухай хууль болон бусад хууль тогтоомжуудын хэрэгжлийг хангаж ажилладаг. Цагдаагийн газрын албаны үйл ажиллагаа, алба хаагчдын ажиллах нөхцөлийг хангахад захиргааны удирдлагын тасгийн үүрэг хариуцлага их байдаг. Аж ахуй албад чухал үүрэгтэй байдаг. Машин дэргэний бэлэн байлгах, бензин шатхууны бэлэн байлгахад одоо бэлэн байлгаж байдаг. Нийт алба хаагчдынхаа үйл зүйн форм хувцсыг одоо тухайн үед нь одоо бүрээ хангаж ажилладаг. Яг одоо цалин үйлс томилтыг бол тухайн үед нь одоо олгож ажилладаг алба байгаамаа. Тийм зах зээлд ороод аймгийн сан машин одоо шилжүүлдэг авдаг болсон. Төрөлч одоо 3 сая төгрөг авч ирсэн. Чиний үед бол 60-аад байсан байх. Миний үед чинь 120 орон тутаа байсан. Одоо 133 болсон байна тийм. За цагдаагийн газрын захиргаа удирдлагын тасг нь өнөөдрийн байдлаар батлагдсан оронтойгоор 18 албаагч ажиллаж байна. Манай тасгийн албаагчдын хувьд за аж ахуйн ажил хариуцсан ажилтан, ахлах нэгтлэн бодогч, хүний нөөцийн мэргэжилтэн, холбоо мэдээллийн инженер, бичиг хэргийн эрхлэгч, сэтгэл зүйч, за мөн одоо тусгай шуурхай удирдлагын 7 жолооч албан үүргээ гүйцэтгэж байна. За манай тасгийн хувьд онцлог тасаг байгаа. Цагдаагийн албаны үндсэн үүрэг болох гэмт хэрэгтээ тэмцэх, нийтийн эвжрэм хамгаалах, олон нийтийн аюулгүй байдлыг хангах үндсэн үүргээ гүйцэтгэхэд нь санхүү аж ахуй ардлын албыг тасралтгүй шатах туслах материалаар хангаж албаны бэлэн байдлыг шуурхай бүрдүүлдгээрээ бас онцлог зүрхэн болсон ийм тасаг байгаа. Цагдаагийн алба гэдэг эргэх үлрэлийн нөхцөлийг ажралгүй цаг хугацааны уртыг дааж ард олныхон амар тайван амьдралын төлөө амь насаа үлэх хайрлан төрдөө тангарахтай өндөр хариуцлагатайгаар үнэнч зүтгэхээ андгайлсан итгэл шингэсэн сэтгэл юм. Хоёр тэгээд уужин барилгаа бүгд хийж орлоо. Тусгай үдийг болно.
Ирсэн Ом Хун эргээд ундаа Архангай Цагдаагийн газрын дарга Цагдаагийн дэвтэрнда нэг үсгийн зомоотож байна. Цагдаагийн баярын нээлтийн ажиллагаанд газрын тун эдгэлсэн нийтийн журам хамгаалалт засгийн дарга Цагдаагийн дэвтэрнда Батсан замгийн анх баатар Амар бэгэ туутай хүртэй манай нутаг зингэл бүртэй тамар гэмбэгэ арсан бүртөө тамртай хаяад нот шигтэй Арын хангайн цагна амар тайвны гэрдги Он цагийг өртөөлсөн түүхийн залгамж нь өнгөрсөн одоо ирээдүйд үргэлжлэнэ. 8 гаруйны түүх ийм бүтэж үеийн үед мөнхрөх болно.